Хүний эрхтээр та бүхэн маа нэг зүйл анхаараарай. Хүний эрх гэдэг бол нэг хичээл сургалтын дээр хэрэгэлдэг сайхан үг биш. Хүний эрх гэдэг бол урай зорилгоо тунхаглахдаа л ашигладаг тийм тунхагийн шинжтэй ойлголт огт биш ээ. Хүний эрх гэдэг бол та бидний сахин хамгаалах ёстой нийгмийн дэг журмын үндэс, та бидний хамгийн сайн харж хандах ёстой үнэт зүйл юм шүү. За жоохон хар үгээр хэлэхэд гэмт хэрэгт нь хэрэгтнээр байх ёстой шүү. Цагдаа цагдаагаараа байх ёстой. Энэ хоёрын хоорондын дундын зааг одоо орчин хэллэгээр бол ийм эрэлий зорчин хэллэгээр бол хибрид юм байж болохгүй. Гэмт хэрэгтэн бол гэмт хэрэгтэн, гэмт хэрэг бол гэмт хэрэг, цагдаа бол цагдаа. Монголын цагдаагийн байгууллагын эгнээр ямагт цэвэр ариун байх ёстой. Монгол улсын хөлийг хамгаалж байгаа хилчдийн хамгийн ариун зүйл Монгол улсын хөлийн тэмдэгт баг нь хэл байдаг бол цагдаагийн албан зүтгэж байгаа та бүхний хамгийн ариун хэл жанжин шугам бол гэмт итгээд, гэмт хэрэгтэн, гэмт явдлын болон түүнтэй тэмцдэг хангар бүргсэн цагдаагийн байгууллагын хоорондын хэл хязгаар гэдгийг та бүхэн маань бас ямар тухамсарч ажиллаарай. Хууль зүйн дотоод хэргийн салбарын төсөв 2025 онд түүхэн дээд хэмжээгээр батлагдсан. Түүхэн дээд хэмжээгээр батлагдсан. Энэ бол бидний үйл ажиллагаа хангалттай сайн болчлоо гэсэн үг биш. А бидний хүсэж ирсэн хавьгүй илүү хүсэж ирсэн. Тэгэхдээ хууль зүйн дотоод хэргийн сайдын хувьд болон харын агентлаг байгууллагуудынхаа дарагтай хамт энэ асуудал онцгойлон анхаарч хүний эрхийг хангах чиглэлээр бид нар ажил үүрэг зохион байгуулна гэж улсын хурлын өмнө амлалт өгч энэ төсвөө нэмэгдүүлсэн гэдгийг тодтогч хэлье.